заяа таагаа их өвдөөцийн удам болсон Монгол түмэн сайхан амарч байна. Монголын ард түмнийг сэнхэр дэлгэцээр соён гэгээрүүлэх бодлогын хүрээнд 4 дахь жилдээ бэлтгэн хүргэж байгаа бахаралтай Эрдэмийн чуулганы 164 дахь дугаартаа тавтай морилно. Бахаралтай Эрдэмийн чуулганы эндэр дээр энэ цагийн оюунтай төрсэн олон эрдэмтэд шинжилх ухааны доктор, профессоруд эх орон ард түмнийхээ төлөө Эрдэмийн ширээний ард цаг наргүй сууж байгаа хүмүүс ээлж дараалан ирж орсоор байна. Мөн түнчлэн энэ л цэнхэрхэн дэлхий дээр хүний заяаг олж төрсөн ч биднээс илүү гайхамшигтай гэгээрэл төрж хүн төрлөختнөөс илүү түүчилсэн замыг зааж байгаа цөөн тооны сайхан зочдод хүрэлцэн ирсээр байгаамаа. Бахаралтай Эрдэмийн чуулган яг өнгөрсөн оны өдий жил бид энтхэгийн Дарамзалаа хот руу очиж дээрхийн гэгэнтэн хүн төрлөختнийг соён гэгээрүүлэгч далайн өгчтэй ярилцлага хийж байла. Тэр л хүн Бахаралтай Эрдэмийн чуулганы эндэр дээрээс хүний сайхан сэтгэл Монгол багшийнхаа тухай ярин уйлж байсныг эрхэм үзэгч та бүхэн мэдж байгаа хаа. Тэрнээс хойш он жил улирсаар олон сайхан зочид манай хуралдаан хоймор дээрээс та бүхэнтэй уулзсаар байна. Монголчуудын хамгийн их үзэх дуртай нэгэн шоу бол 170 сая үнэтэй Оросын холбооны улсын зүүн бэлгийн тулаан хэмээх шоу байгаа. Энэхүү тэмцээний 13 дахь удаагийн ялагч Монгол гаралтай гэдэг Сибирийн шулам Елена Голунова түүнийхүү зүүнч Улаад Кадоны нар ч гэсэн Бахаралтай Эрдэмийн чуулганы эндэр дээрээс зүүн бэлэг гэж юу болох хүн дотоод ертөнцөө хэрхэн хөгжүүлэх талаар сонирхолтой сайхан ярилцлагыг та бүхэнд хүргэсэн байгаа. Мөн Америкийн нэгдсэн улсын гэгэнтэн Дэлав хотогт Жамсран жав ертөнцийн нөгөө бөөрөн дээрээс ирж та бүхэнтэй бурхны шашнаар хэрхэн соён гэгээрүүлэх үнэтэй сайхан санааг хүргэсэн байгаа. За ингээд нэгэн сайхан зочин өнөөдөр Бахаралтай Эрдэмийн чуулганы эндэр дээрээс та бүхэнтэй уулзах гэж байна. Дэлхийн 152 оронд үйл ажиллагаа явуулж, энэ л цэнхэрхэн дэлхийн 500 гаруй сая хүмүүсийг ухаарл бостол гэгээрэл төтөлж, ертөнцийн зовлон гэж байгаа энэ хамаг бүхнээс салах гайхамшигтай сайхан амьдрах урлагийг зааж яваа нэгэн их гэгэнтэн ертөнцийн соён гэгээрүүлэгч бол Шири Рави Шанкар гэдгийг үзэгч та бүхэн мэднэ. Хэл хязгааргүй энэ л хүний гайхамшигтай сайхан сургаал номлолууд дуулдаж, энэ л хүний гар, энэ л хүний ухаан мэдрэмж, энэ хүний тэр гэгээрэл доороос ундарсан гайхамшигуд хүн төрлөختөнд үр шимээ өгсөөр байгаамаа. Хоёр тал болон байлдаж байгаа элэг нэгтэй ахан дүүс ч гэсэн өнөөдөр гэгээрч сэтгэлээ зөвлөрүүлж болох ухааныг энэ хүний амьдрал зам мөр олон газар очиж үнэхээр үхэлтэй нүр тулж исэн тэр улсуудад шинэ амьдралыг бэлэглэж байсан олон гайхамшигтай зүйлсийг манай үзэгчид мэднэ. За ингээд энэ хүний гард ороос энэ л хүний бас өөрөө энэ бурхны орон руу яарахтан үлдээх нэгэн шавь та бүхэнтэй өнөөдөр уулзах болно. Дэлхийн 152 оронд салбартай дэлхийн амьдрах урлагийн энэ том сургуулийн удирдагч Свами Садио Жата хэмээх нэгэн сайхан гэгэнтэн багш өнөөдөр Бахаралтай Эрдэмийн чуулганы эндэр дээрээс сэтгэлийн боловсролын талаар та бүхэнтэй хөөрөлдөх болно. Олон мянган үзэгчтэй хамнаас танд энэ өдрийн мэндийг хүргэе. Хамгийн эхний асуулт бол за хүн би энд төрнөө тэнд төрнөө гэж захиалж бол төрдөггүй. Гэхдээ л хүн төрөх газраа төрсөн байдгийн байна лээ. Та бол энэтхэг ижийн гар дээр энэтхэг аавын хүү болон төржээ. Магадгүй та өөр нэгэн үндэстэн Америк ч юм уу Монгол ч юм уу биш. Яагаад энэтхэг хүн болж төрсөн гэж боддог вэ? You know, it is said the secret чандын нууц гэж нэг ойлголт байдаг. Амьдрал өөрөө хачирхалтай, учир бүтээлэг зүйлээр дүүрнэлтэй үхэх төрөх. Тэгэхээр аливаа нэгэн хүнийг яагаад тухайлсан газар нутаг улс оронд энэ гэрүүл төрчүү гэдгийг бүрэн дүүрэн цогцоор тайлбарлахад бас төвхнэ. Тэгээ ямар ч үсэн хүний төртийг олсон байна, төрсөн байна. Энэ амьдралаа чанартай бүрэн дүүрэн утга учиртай өнгөрүүлэх нь чухал. Хамгийн харамсалтай нь ихэнх хүмүүс маань бас амьдралаа чанартай бүрэн утгаар нь амьдрах боломжгүй зүгээр оршин байгаа л үнэн мэт байгаад байдаг. Тэгээ оршин байгаа зүйлүүд гэдэг бол одоо ширээ байна, камер байна, гэрэл байна гэдэг шиг. Тэгэхээр бид яг оршин байхаасаа яг жинхэнэ утгаараа амьдрах ёстой юм болов уу гэж. Үүнийг л бид урлагтай амьдрах урлаг гэдэг юм аа. Амьд явах уу, амьдрах уу гэд сая маш том нийтлэл гарсан. Монголчуудын дийлэнх нь үнэхээр тэнгэр заяатай юм шиг хэрнээ амьдрах биш. Амьд явахын төлөө л одоо нэг хугацааг өнгөрөөж өгнө гэсэн харамсалтай тоо мэдээлэл бас үзэж та хүн мэдж байгаа. За дараагийн асуулт бол таны намтар бурхан багшийн намтар хоёрт ойролцоо нэг юм байна. Хоёулаа хааны угсаа залгамжилсан аз жаргалтай баян чинэлэг ёстой л монголчуудын ярьдгаар хүснээр амьдрах хувь тавилантай байсан ч та бол хаан болоогүй байна. Бурхан багш ч бас хаан болоогүй. Амьдралын мөн чанарын төлөө явжээ. Яагаад тэр хувь тавилангаас татгалцсан бэ? Yeah, I was born. Тэгээ миний би 40 сая хүн амтай Кералагийн ханхүүгийн хувь зайд мэндэлсэн. Харамсалтай нь одоо коммунистууд засгийн эрхэнд гарсан учраас одоо энэ оюун санааны зам мөр гэгэрхэн үзлийг үүсгэсэн одоо хүн амынхаа тархийг угаасан тийм үед одоо миний залуунаас оюутан ахуй цаг өнгөрчээ. Тэгээ миний хувьд бол одоо механикийн инженерчлэлийн одоо шинжилгээ ухааны бакалаврын зэрэгтэй.
Тэгэхээр тухайн цаг үеийн байдлаас болж оюун санааны зам мөрийн талаар бол буруу үзэл баримтлалтай болж маш их тэнгэрлэг тохиолдлоор дэр хингэнд нь ширээ Равишанкартай учирч энэ цагаас эхлэн миний амьдрал оронгоор өөрчлөгдсөн юм аа. Ихэнх хааны хүүхдүүд бол багштай байдаг. Тэгээд тэр багшигаа их дурсаж ярьцгааж тэр багш нь ягаад ч юм амьдралыг үзэх үзэл нь болдго юм билээ. Таны хувьд хүүхэд байхад ямар багштай вэ? My childhood there were lots of бол миний хүүхэд ах бай цагт бол хааны ордонд бол маш их шашны зан үйлийг зохион байгуулагддаг байсан. Одоо галын тахилч гэдэг юм уу те өдөр тутмын хэвийн энэ ширээ Равишанкар багштантай уулзтлаа бол ямар нэгэн багштай байгаад 20 нас дөнгөж гарна. Энэ 20 нас бол одоо монголчууд бол галзуу варын аманд гараа хийхээс буцахгүй насаа гэж ярьдаг. Тэгэхээр тэр насанд бол залуучуудын дийлэнхэн зүгээр анхны хайртай л учирсан байдаг нас. Харин таны хувьд бол анхны бөгөөд мөнхийн багштайгаа учирчээд энэ хувь тавилан бол санаатай байсан юм уу? Эсвэл санамсургүй зүгээр л тохиолдол юм уу? Yeah, so when I met тэгээ дэрхэн энэ ширээ Равишанкар багштантайгаа уулзсан маань өөрөө анхны хайрлж дурлсан гэдэг шиг байсан. Тэгээ тухайн үедээ одоо коммунист нийгэмд оюун санааны тухай үзлийг бол маш буруугаар тайлбарлаж үзэл сурталчилдаг байсан учраас тэр бүх буруу ойлголт маань багштайгаа уулзсан үед бол их өөр болсон. Тэгээ тухайн үед бол бидэнд юу гэж зааж сургадаг байсан бэ гэхээр бурхан гэж байхгүй, бүгдээрээ худал хуурмаг монхруулагчд гэдэг байсан. Тухайн үеийн оюутан залуучууд бас энэ үзэлд бас тархиа угаалгасан байсан л да. Дэр хинgetэн багштайгаа уулзах үед бол тэр бүх одоо үзэл сурталжуулсан суртал ухуулаг бол хий хурамч зүйл ээжээ гэдэг бодтоор. That's so my spiritual. Ийм учраас ийхүү одоо миний оюун санааны зам мөрийн эрэл хайгуул энэ замнал маань эхэлсэн юм аа. Мэдээж битэр өнөөдөр гэгэрлийн тухай ярина. Гэгэрлийн тухай ярих юм заавал зовлонгийн тухай ярих бах. Таавал эндхүү хүн эндхийн 1.2 тэрбум хүний өнөөдөр 80% нь бол маш их ядуу зовлонтой амьдарч байна. Тэгэхээр тэнд олон гэгээнтэн төрсөн ирнэ. Яагаад энэтхэгчүүдийн дийлэнхийн ийм зовлонтой ядуу амьдардаг? No, it is just like us. Энэ асуулт маань маш олон эмнэлэг үйл ажиллагаа явуулаад хахад яагаад өвчтнүүд олон байгаад байна гэдэгтэй төстэй асуулт юм л да. Яг үнэндээ энэтхэг улсын оршин тогтнол өдий хүртэл гэгэрсих багш нарын ачаар өдий зэрэгтэй байгаа юм. Америкийн газар нутагтай навцуулах юм бол газар нутгийн Америкийн газар нутгаас арай бага байгаа. Гэтэл хүн ам нь бол хэд дахин 3-4 дахин их байгаа. Энэтхэг орн маань маш олон ясны үндэстэн хил заншилтай. Муж хот болгон өөр соёл иргэншилтэй байх. Энэ бүх ястан үндэстэн соёл иргэншил шашин шүтлэг хоорондоо инх тайвнаар зэрэгцэн оршиж байна гэдэг маань тэр их олон гэгэрсэн багш нарын ач хавьяа юм аа. Тэгэхээр нэгэнт энэтхэг хүн болоод төрсөн учраас энэтхэг хүн өөрөө ямар өмнө чанартай вэ гэдэг асуулт бол заавал байх хэрэгтэй. За энэтхэг хүн нэг группийн олсон ч тэрийг одоо хоол иддэггүй кино үздэг. Хятад хүн нэг зоос олох юм бол хоол иддэг. Монгол хүн нэг зоос олох юм бол гангалах гэж гүйдэг нэг юм онцлог байна. Тэгэхээр яагаад энэтхэг хүнд нэг юм цаанаасаа нэг сайхан луу тэмүүлдэг нэг юм аз жаргалыг ирж хайдаг тийм үн чанар бас. There is nothing like of course it is уламжлал заншил гэдэг маань байна. So we can't say зарим зүйл энтгэхээс гарал үүсэлтэй байлаа гэж зөвхөн энтгчүүд өмчлөх ёстой гэсэн үг биш. Энэ дэлхийн нийтийн хүн төрөлхтнийх. Everyone бол арчим хүчийг барууны эрдэмтэд нээсэн бол энийг дэлхийд даяараа хэрэгжилж болохоос зөвхөн Европт хэрэглэнэ гэсэн үг биш шүү дээ. Магадгүй одоо байгаль дэлхийгээс энэ оюун санааны уламжлалыг энтэг оронд бас төлхөө олгосон байх магадaltaй. Дэлхийн бүх одоо нэртэй топ сургуулиуд ертөнцийн хамгийн агуу боловсролыг өгж байгаа ч гэсэн зөвхөн толгойд өгч байна. Тэгээ тэр улсуудтай ингээд яг нарийн чандын юм ярихаар ойлгохгүй хэрнээ дандаа доктор, профессор. Тэгэхээр яагаад нэг том ихтэй сургуулиуд толгойд боловсрол өгдөг нэг сэтгэлийн боловсролыг тэгж өгч чадахгүй. Энэ бол үнэхээр өнөөдөр тулгамдаад байгаа асуудал. Хүүхэд бүрт оюун санааны зөв хүн байх тухай үзэл мэдлэг боловсролыг олох хэрэгтэй байгаас нь. Дэлхийн нийтэд тулгамдаад байгаа асуудал бэрхшээл бүхэн тухайлбал алан хядлага гэдэг маань оюун санааны боловсрол дутагдсанаас л болж байгаа шүү дээ. Хүүхэд бүрт бусад шашин шүтлэгийн талаар бас ойлголт байж болно. Өнөөдөр дэлхийн нийтэд үүсэж байгаа хямрал мөргөлдөөн бол миний шашин илүү бусад шашин хэрэггүй гэдгээс үүсэж байна. Манай шашин зөв учраас би ганцаараа диважинд очино гэгээр нь бусад нь бол чадахгүй гэсэн. Дэлхийн нийтэд бидний харж байгаа алан хядлагч гэдэг юм энэ бүхний үүсэл very important. Тэгэхээр бид шинжлэх ухааны боловсролыг олгохоос гадна оюун санааны боловсролыг олох хэрэгтэй юм. Одоо хүн төрөлхтний 500 сая хүн энэ үний бясалгал, энэ үний сургаал номлолыг ямар нэгэн утгаар сонссон байна гэдэг бол
За рейтингийн хувьд бол маш өндөр амжилт. Тэгэхээр яагаад жирийн одоо хүн заяанд төрсэн тэр хүн жирийн бус энэ хүч чадлыг гайхамшигтай хайрыг бий болгож энэ том бяцлаглыг дэлхийд даяар ингэж хүчтэй болгосон. 1980-81 1980-ад оны ихэр дэрхэн гинтэн ширээ шанкар 10 хоногийн дуу хараасан энерги бяцлал хийсэн. Энэ бяцлаглаасаа гарч ирээд хүн төрлөختөнд амьдрах хурлаг бяцлал дасгал техникийг бэлгэлсэн. Үүнийгээ тэр дараа хүн төрлөختөнтэй хуваалцаж эхэлсэн байдаг. Дэлхийн 152 орнд амьдрах хурлаг байгуулах үйл ажиллагаа явуулж хэдэн 10 мянгаар хүн төрлөختөн шимэг өгдөж байна. Бид үнэхээр бие сэтгэл санаан дээр үр дүнгийн мэдрээд ирэхээр найз нөхөдтэйгээ хуваалцъя гэж боддог. Миний хувьд ч гэсэн бие эрүүл мэндийн сэтгэл санаа амьдрал дээр бодит үр дүн мэдэрсэн учраас найз нөхөд хамаатан садан гэрүүлэгнтэйгээ хуваалцсан. Яг энэ хэлбэрээр дэлхийд даяар төгөнд тагсан байна. Христийн шашин бол дэлхийг одоо бурхан багш нь бүтээсэн гэж ярьж байна. За бурханы шашинд бол ертөнцийн дөрвөн үнний тухай ярьж байна. Ойроос нь жишээ авбал тэгвэл ширээ рави шанкар багшийн амьдрах урлагийн хамгийн том үзэл номлол хэн бүхэнд одоо харгалзахгүйгээр тэр хүний шав биш байсан ч ойлгочих том гайхамшиг нь юу? Нэгдүгээр нэрнээсээ эхлээд амьдрах урлаг гэж байгаа. Хизээ та ямар зүйлийг урлаг хэмээдэг вүлээ? Та бүжиг сонирхож харж байлаа гэхэд үнэхээр энэ урлагтай бүжиглж чадж байна гэх юм бол та урлаг хэмээн хүлээн зөвшөөрдөг. Та дуу хөгжмийг сонирхон таашааж байх юм бол танд таалагдаж гэмээн энийг урлаг гэж хүлээн зөвшөөрж байна. Танд хүлээн зөвшөөрөгдсөн зүйл урлаг хэмээх ойлголтод очдог. Та өөрийнхөө амьдралыг үнэлж хүндэтгэж чадах юм бол амьдралтай нь урлагтай бол. Тэгэхээр бид өөрийнхөө амьдралыг жинхэнэ утгаар нь үнэт зүйлсийг анзаарч чадахгүй байгаа юм бэ. Энэ маань одоо стресс бухимдлаас юуны өмнө үүдэж байна. So when we learn some бид стрессийг даван туулах энгийн дасгал техникийг сураад эзэмшээд хэрэглээд эхлэхээр өөрийнхөө амьдралыг жинхэнэ утгаар нь олж харж байгаа. Тэр үед бидний амьдрал урлаг мэт. Тэрний эмтэн ширээ рави шанкар маш энгийн ойлгомжтой амьсгалын дасгал техникийг санал болгох. how to handle the mind, Сэтгэлээ хэрхэн удирдан жолоодох, стрессийг даван туулах, ангижрах. Сэтгэл санаа хямрсан тагуутсан үед та сэтгэлийн төвшнгөөс үүнийгээ зохицуулах боломжгүй байд юм байна. Өөр арга техник хэрэгтэй. Энэ нь амьсгалаараа дамжуулан та сэтгэл хөдлөлөө зохицуулах боломжтой байдаг юм байна. Та ад жаргалтай байх үед таны амьсгалын хэмнэл ямар байдаг вэ? how do you breathe? Тайван, амгалан. Хүндлэн амьсгал авч идэг ад жаргалтай байх үед хүн. Гунигтай байх үед таны амьсгалын хэмнэл хэмжээ ямар болсон байдаг вэ? Их санаа алдсан байдалтай. Уур хилэнтэй үедээ таны амьсгал ямар болсон байдаг вэ? Их цухалдсан байдаг. It's a very clear Тэгэхээр indication амьсгалын хэмнэл сэтгэл хөдлөл хоорондоо нэгт уялдаа холбоотой байд юм байна. emotions are connected. Бид нар бол хүн нэг талаас нь л хараад байна. Одоохондоо бид сая ярьлаа шүү дээ ууралж явах үед амьсгал юм байдаг юм байна гэдэг. Тэгвэл бид энийг эсрэгээр нь амьсгалаа өгчлснөөр сэтгэл санаа өөр хэмнэлтэй амьсгалснаар сэтгэл хөдлөлөө эргүүлээд жолоодож болдог юм. Амьдрах хурлууд бол үүнийг бид эзэмшүүлж байгаа. Өнгөрсөн 20 дугаар зуун бол одоо шинжлэх ухаан ноёлсон зуун байжээ. За гэтэл шинжлэх ухааны хоригдлд нь хүрлээ тэгээд цөмийн бөмбөгийг бүтээж бие бинийгээ хөнөлөө. Тэгэхээр энэ бас л одоо хүмүүсийн өсөж исэн зуун биш байсан байна. Тэрнээс арай өмнөх нь болохоор газар зүй нээлтийн зуун. Тэгэл нээсэн газар нь бас аж жаргал байсангүй. Тэгэхээр яг одоо бидний амьдарч байгаа дөнгөж эхэлж байгаа энэ 21-р зуун ер нь ямар зуун? Ерөөсө хүн төрлөختний үүслээс эхлээд ад жаргалыг ирж хайсан. Дайнд тулалдан тэмцэлдэж байгаа хүмүүс хүртэл хэлэхдээ дайны дараа бид нэг амар сайхандаа инх тайван жаргандаа үүний төлөө тэмцэж тулалдаад байна гэж хэлдэг. Хүн бүр амар амгалан ад жаргалтай байхыг хүсдэг. Everyone wants happiness. Гэтэл ад жаргал амар галуун хаанаас олохоо мэддэггүй. They go to the moon Зарим нь бүр ад жаргалыг хайгаад сарлуу хөвтөл нисч үзэж шин. or they go very Бүр атом молекулын төвшөнд судалгаа шинжилгээ хийж үзэж байна. smaller than that. Гэтэл ад жаргал таны дотоодод өөртөө байдаг юм байна. You have to just Тэгэхээр бид өөрийнхөө дотоод руу аялахыг сурмаар байна. Энэ л одоо бидэнд хэрэгтэй байна. Хүн энэ ертөнцид хаанаас ирдэг юм бол гэж ихэнх хүн боддог. Миний гэгээрсэн багш ширээ рави шанкар нас барангуй сүнс нь хаашаа явах бол гэж бас олон гэрний шавнар бодож байгаа. Энэ дэлхийг бол нэг амралтын газар гэж үзэж байна. За 70 нас гэдэг бол нэг амьсгал татах амралт. Тэгэхээр энэ хүн болж төрнө гэдэг өөрөө ер нь зүгээр үржлийн үйлдвэр юм уу аз жаргалд ирж байгаа тэр сайхан боломж. billion Бид энэ дэлхийн хэмээх гараг дээр төрж мэдлэхээс өмнө сая тэрбум жилүүд энэ ертөнцид өнгөрсөн. Бид энэ дэлхийн гарагаа орхисны дараа тэрбум жил хүлээж байна. Тэгтэл бид хэдэн жил амьдрахаар төлөвлөдөг лээ? 80 90 жил үү? Сая тэрбум жил дэлхийн ертөнцийг хүлээж байхад түүнтэй харьцуулахад бидний 90 100 жилийн нас бол далаад тусалж болохгүй мэт. Тэгэхээр бид энэ дэлхий дээр хүний төрлийг олж амьдрах энэхүү анхаархан богино хугацаанд одоо хин нэгэнд гомдох, уурлах, одоо бухимдах, ирээдүйдээ зовниж төгшөх, өнгөрсөндөө харамсах ямар шаардлагагүй. Бид энэ дэлхий дээр анх удаага явж байгаа юм биш ээ. Бид өмнө зөндөө удаа явж байсан. Энийг бол шинжлэх ухаан нотолцоод байна өнөөдөр. Энергийн тухай
тодорхой хууль байдаг шүү дээ. Энергийг цоошноор үүсгэн бий болох боломжгүй устгаж болохгүй гэж. Нэг хэлбэрээс нөгөө хэлбэрт шилждэг. Тэгэхээр бидний амьдрал бол эрчим хүч. Бид нас барсан ч амин сүнсний маань эрчим хүч байсаар байдаг. Дараа нь өөр би яваад төрж байгаа. Энэ удаадаа бидэнд би яах гэж хүний төрлийг олов, энэ амьдралын маань утга учир зорилго юундаа байна вэ гэдэг асуулт туйлын ариун нандин. Энэ асуулт маань бид дотоод руугаа амин сүнс рүүгээ аялах, аж аргалыг олоход маш хэрэгтэй, таныг өсөжүүлдэг. Сэтгэл зүйчид өнөө цагт буруу яриад байдаг. Таны оршихуйн гүнд амин сүнсний гүнд их тийм хүнд хэцүү юм байна, бохир зүйл байна гэдэг. Хэрвээ тэд бясалгал хийж үзэх юм бол бидний дотоод гүнд амин сүнсний төвшөнд баяр хөөр, хайр, гэрэл гэгээ дандаа байдаг юм байна гэдгийг мэдэх болно. Тэгэхээр сэтгэлийн гүнд огт байдаг аз жаргалаа олох нь одоо бясалгал. Бид бол аз жаргалаа хин нэгнтэй нөхцөлтэй холбож үзэх гэдэг. Би нэг газар орнотогт очиод аз жаргалтай боллоо гэж ойлгох гэдэг. Би нэг ийм шин зүйл худалдаж аваад юмтай болоод аз жаргалтай болчлаа гэж эндүр гэдэг. Сэтгэл маань гадагшаа чиглэсэн хандлагатай байгаа. Аз жаргал таны дотоодод байж идэг, гаднаас ах шаардлагагүй байдаг. Үүнийг байгаль цаг ямагт бидэнд мэдрүүлж байдаг. Та жишээлбэл гайхамшигтай байгалийн дүр зургийг хараад аянда төд өдөлгөө нүд анаа дотгошоогоо мэдэрдэг. Үүнээс бид аз жаргал дотоод байна гэдгийг анзаарч болно. Тэгэхээр яг эндээс ургаад дараагийн асуулт бол энэ баян байх тухай асуулт. Нас ургаад тэр амьдарч байгаа хаавуусан дотор, унж байгаа машин дотроо эсвэл тэр нэг ядаж нэг цонхын төврээд бид нар явж чадахгүй байна л да энэ. Тэгэхээр одоо баян байна гэдэг энэ насанд одоо сайхан амьдрна гэдэг нь баялаг гэдэг нь өөрөө юу юм бэ? Бид ихийнхээ хэвлээд энэ дэлхийд ирэхдээ хоосон гартайгаа ирсэн. Эрхийн уруугаад гадал нэг ирсэн. But it will be going like бурхан болохдоо бүх юмаа орхиод үлдээгээд алга тэнийгээл хоосон буцна. Гэхдээ бид хэлж байгаа юм биш л дээ. Та амьдралаас таашаал авч болохгүй гэж байгаа юм биш. Эд төрөнг баян чинэлэг байж болохгүй гэж байгаа юм биш. Энэ бүхэн байж болно. Хамгийн гол нь хит их шунах хэрэггүй маа. Энэ бүхэн байхгүй бол би амьдрч чадахгүй гэж эндүрч болохгүй. That's a problem. Энэ л гол асуудал If we can тэр шунаж хит их хүсч улаараад байдгаал хойшин тавьчих юм бол амьдрал бол төгс. Та сургуулийн хөвгүүнээс аж аргалтай нүгж асуух юм бол хүүхэд хариулж идэг сурагч би 10 жилээ төгсөөд их сургуульд орчих юм бол. Оюутнаас аж аргалтай нүгж асуухаар I have to just finish this and I have to get a job, then I will be happy. Дээд сургуулаа төгсөөд ажилд орчвол нэг аж аргалтай болох гэдэг. Ажилд орсон залуугаас асуухаар би өшөө илүү цалин хангамжтай ажилд орчвол нэг сайхан болох гэдэг. Тэр ажилдаа орсон хонь асуухаар би одоо нэг зайныхаа антай очирчих юм бол нэг амар сайхан дэж харах. Тэгээ залуу осоос аж аргалтай болсныг асуухаар When we have a family, then we will be happy. очмоор байна гэж хэлдэг. Хүүхдээ залуу гэрүүлээс асуухаар хүүхд маань одоо айтайхан сургууль цэцэрлэг They have to get good education. боловсралтай болчихвол. Одоо хүүхдээ гараас гарч хөлн дөрөв төвтөл би одоо хүүхдийн төлөөл зүтгэнэ гэдэг. Тэгээ хүүхэд нь одоо сургууль соёлоо төгсөөд ажилд орсон айлаас аж аргалтай болж чадсан уу гэж асуухаар одоо нэг сайхан дэвтүүтэй ганц нэг амар сайхан даж авах байх. Дэвтүүтэй ганцуунаас та аж аргалтай болж чадсан уу гэж асууя. Нөгөө би одоо 1950 60 донд л өстой цаг сайхан байхад үнэн жаргаж ижээл гэдэг. Одоо би бол зүгээр нэг амьд байгаа л үнэн. Эндээс юу харагдаж байна гэхээр бид аж жаргалтай болох өдрөө хоошин тавиад байдаг юм байна. Зүрлэх юм бол шүнжин ороод засаж бэлтгэх хатал унтах цаггүй үр цайлгачж байгаатай адил. Аз жаргал яг одоогоор би аз жаргалтай хүн юм а гэдгийг мэдрэх нь чухал байна. Би яг одоо аз жаргалтай хүссэн мөрөөдсөн хүнээ хүрэх боломжтой. За энэс ургаад гарч ирж байгаа асуулт хөгжил гэж юу вэ? Японд дуулдаг юм бүжиглдэг нэг 7 настай орчин юм хэмжээтэй хүүхэлдэй бүтээсэн байна робот. Тэгээ тэрийг одоо 220 мянган ширхгийг 7 хоногийн дотор борлуулсан байна. Дандаа юм хөгшчүүл авсан байна. За мөн Японд бол одоо түрээсийн хүүхдүүд гэдэг шинэ ажил гарсан байна. Насаараа улс орондоо зүтгэжчээд асрамжийн газар авиачаа хайцсан эмээ өвнөрт мөнгөөр очиж үйлч. Тэгээ тэр ингээд төвөрлөн, үнэрлэн дагуулж ирсэн хүүхдийг ингээ гарын барьж үзэн тэгээ мөнгө төлнө. Тэгэхээр дэлхийн өндөр хөгжилтэй тэр оронд ч одоо аз жаргал алах. Тэгэхээр хөгжил гэж өөрөө юу юм? Хүний үнэт чанар, мөн чанарыг бид нэр алдаруулснаас болж байна. Тэгэхээр үүнийг бид дахин сэргээх хэрэгтэй. Хөгжин гэхдээ хүний үнэт мөн чанараа үнэт зүйлсээ аваад явна. Хайр, энерги нэгүүлсэх. Хүний суур үнэт чанарууд хүний одоо сайн сайхан бүхнийг хамт аваад явмаар байна. Тэгээ та сая Япон улсыг дурдлаа. Миний би Япон улсаас Монгол төрөлцөө ирсэн байгаа. Тэгээ Япон улс даяар дэрхэн шүрэ Шанкар багштан аз жаргалын давлгаа хэмээх нийгмийн сайн үсэнийг эхлүүлдэг. Тэгэхээр амьдрах хурлын сайн дурын ажилтнууд чөлөөт цагаараа хүмүүстээр очиод ийм танилцуулга хийж байгаа. Бясалгал энгийн амьсгалын техник зааж өгч идэв. Some singing. Тэгээ энэ одоо дүүрэг хотод явуулж байгаа үйл ажиллагаа маш их өндөр үр дүнтэй.
оролцсон хүмүүсийн хувьд технологийн өндөр хөгжил гэхээсээ илүү бид амьдралаараа амьдрах хэрэгтэй байна гэдгийг ойлгож байна. Along with that, we should start living life. Мэдээж бид энэ удаан хугацааны үйл явцыг эхлүүлчихэд байна. За гэтэл монголчууд бол одоо Япон шиг улс орн болохыг хүсэж байна. Тэгээ бид нар ядуу байна гэж одоо маш их бухимдаж байна. Гэтэл сайхан нэгдсэн үндэсний байгууллагын судалгаагаар монголчууд одоо юм орон байранд амьдардаг энэ чадамжаараа нэгд орсон байлээ. Тэгэхээр Монгол бол одоо эд баялагаараа ядуу биш юм байна. Тэгэхээр энэ монгол хүн юугаараа ядуу байна? No, that's what I said. Both should go hand in hand. Тэгэхээр миний би Монголд бас олонтаа айлчилж байсан. Тэгэхээр хөгжил болон энэ оюун санаан гэгээр хүн соён гэгэрлийн мэдлэгээ аваад явах хэрэгтэй хамттан. Тэгэхдээ Монгол улсад ажиглагдж байгаа нэг давуу тал бол 8 настай учраас 80 настай өтгөс хүртэл хамтдаа хоороороо дуугаа түрээд дуулцдаг нэг ийм сайхан зүйл байна. Энэ бол дэлхийн олон оронд ажиглагдахгүй зүйл. Тэгмэл бусад улс орнуудад бол хөгшчүүл нь л одоо зан заншил өвөлмжил соёлоо хадгалахаас биш залуучууд нь бол алдсан байна. Өсвөрийн хүүхэд багчууд залуус бас өвөлмжил ёс заншил уламжлалаа судалж үзэж эзэмшдэг юм. Тэгээ үүний хажуугаар мэдээж дид бүтцийн хөгжил улс орноо хөгжүүлэх юм нь явуулгүй л яах вэ? Тэгэхээр Монгол хүний тухай нэгэнд ярьсан учраас бас нэг тийм нөөц бололцооны тухай асууя. Бас нэг судалгаараа дэлхийн 198 орноос одоо IQ-гийн чадварын судалгаа авсан байгаа хүмүүнд бол. Тэгээ Монгол улс бол IQ-гаар 198-аас 5-д орж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг онцгой чадвар байна гэдгийг одоо дэлхийн эрдэмтэд бол олж харж байна. Яг энэ шиг одоо монголчуудын гэгээрч аз жаргалтай одоо энэ бяцлаглалын нарийн төвшөнд орох ямар одоо боломжууд байгалаасаа өгөгдсөн Монгол хүнд байгаа яг таны ярьдаг саяхан шиг өөр хүнд байхгүй ямар чанарууд байна? Actual part one thing I have noticed is like монголчууд бол асар их чин бишрэлттэй ард түмэн. Энэ гэгээр хүн соён гэгэрлийн зам мөрөөр бол тууштай замдаг. Багшийг хүндэтгэх гэгэрсэн их багш нарыг хүндэтгэл их. the tradition of masters. Энэ бол оюун санааны зам мөрөөр замж байгаа хүний хувьд хамгийн чухал зүйл шүү дээ. Тэгэхээр миний би амьд хурлын Монгол дахь үйл ажиллагаа олон агшин шатныг үнжүүлсэн дээд хөршийг явуулж байхад энэ бүгд чин сэтгэлээсээ үнэхээр энэ бодит туйлын үнэн гэгэрхгүй энэ бүхнийг эд чайсан ийм чин бишрэлтнүүд байдаг. Монголчууд үнэхээр дээдийн зүйл юу вэ гэдгийг бол мэддэг. Үүний төлөө хот хөдөөгүй үүнийхээ төлөө бас тууштай байдаг. Тэгэхээр яг энэ дээр ургаад нэг юм асуулт гарч ирж байна. Энэтхэгтээ ашраанд маа ч юм уу одоо хичээл заавал мэдээж дор хаяж 20-30 мянган хүн ирж баярлаад ирнэ. Гэтэл Монголд ингээд нэг зарлуулж хэлүүлж л одоо нэг 50-60 хүн ларыг цуглаж яана л. Гэсэн ч таавал одоо дахин Монголд ирсээр л одоо заасаар л байна. Тэгэхээр одоо энэ зүгээр нэг шинэ улс нэгсэн хэрэг юм уу? Үнэхээр Монгол хүнийг бас нэг онцгой гэж бодож ирж байгаа юм уу? Өөр ямар нэг зорилго байна уу? Ягаад бас энэ цөөхөн хүнд заах гал дахин ирж байна. No, see, numbers doesn't matter. Тэгэхээр бидний хувьд одоо болдог бол хүн төрөлхтөн хүн бүр энэ гэгэрхүйн соён гэгэрлийн мэдлэгийг олж аваасаа гэж хүсдэг. Бид одоо Иракт яг дайн эд дундаа явж байхад хүртэл хичээлээ заагаад явж байна. Гэрээсээ гараад Иракт одоо буцаж амьд ирэх үгүй тодорхойгүй байхад энэ сайн дурын ажилтнууд хичээлээ дамжуулаад явж идэг. Хүний сэтгэлийг тайтгаруулахын төлөө. Дэлхийн өнцөг булан бот бид үйл ажиллагаагаа жиг тогтвортой явуулдаг. Тэгээд тооноосоо илүү бид чанарыг чухалчилдаг. Монгол оронд бас өөрмөц онцлог бий. Монголчууд маань үнэн сэтгэлээсээ, чин сэтгэлээсээ энэ соён гэгэрлийг хүсдэг, эд чайдаг. Тэгээ нэг удаадаа бид бас 9-10 хичээл дамжуулж байгаа л да энэ удаа. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр монголчууд үнэхээр номыг дээдэлж чаддаг, багшийг дээдэлж чаддаг, соён гэгэрлийг эрхэмлж чаддаг ард түмэн юм а гэдэг нь харагдаад байна. За ингээ эрхэм үзэгчдэд энэ хооронд анхааруулхад өнөөдөр ширээ рави шанкар амийнхын сайхан гэгэнтэн цэнхэрхэн дэлхийд амьдарч дэлхийн 500 гаруй сая хүний аз жаргалын амьдралын урлагийг зааж байна. Тэгэхээр яг одоо багварлалд эрдмийн чуулганд оролцож байгаа энэ гараахын шав Монголд ирээд энэ хүнтэй зэрэгцэж нэгэн агаараар амьсгалж энэ хүний эрчим энергийг мэдэрч энэ хүний гараас урьж хичээлийн заалгах гайхамшигтай цөөхөн хоногийн боломж үлдээж байгаа. Тийм учраас эрхэм үзэгч та бүхэн Улаанбаатар хотод болон орон нутагт үйл ажиллагаа явуулдаг энэ ширээ рави шанкарын төвд рүү яаралтай хандаж энэ гайхамшигтай сайхан хичээл энэ ухаарл бясгал гэгэрэлд тэмүүлсэн олон зүйлсийг эргэж одоо олдохгүй тэр гайхамшигтай агшин хүлээж авах боломж бол байгаа юм байна. Бид ч гэсэн одоо ажлынхаа зав зайгаар энэ л сайхан ухаарл бясалгалын тухай хэл хязгааргүй ярьж байгаа. Арьс өнгө шашин шүтлэг харгалцахгүй бүгд гэгээрээсээ сэтгэлийн боловсралтай байгаасаа гэж ярьж байгаа. Энэ ухаантай сайхан хүний яриаг сууж сонсож мөн одоо хүн болгон энэ ертөнцид амьсгалдаг ирнэ амьсгалаан танихаан байдлаа одоо ингэж дорд орсон сэтгэлэн боловсруулах боломжийг энэ бясалгалын төвийн Монголын олон мянган шавнаар
олгож байгаамаа. Үнэхээр 1990 онд дөнгөж гараад Шири Рави Шанкарын энэ гайхамшигтай уламжлалыг Монгол руу дэлгэрүүлж байсан одоо саран багш тэргүүтэй олон сайхан хүмүүс энэ л салбартаа 20 гаруй жил ууггүй зүтгэж за яавал бүгдээрээ баян болох уу, яавал бүгдээрээ хурдан хэн нэгнээс хэд дахин мөнгө үржүүлж олох уу биш, яавал гээгэрх үү, яавал аз жаргалтай байх уу, яавал байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байх уу хэмээх амьдрал урлагийн хичээлийг заасаар байгаамаа. За үнэхээр дэлхийд хэл хязгааргүй олон сүлжээ байна. Тэгээ бүгд бол баяжих тухай зааж байна. Гэсэн ч баян болсон нь хүртэл одоо гэртээ уйлаад сууж байгаа жишээ бол зөндөө байна. Тэгэхээр энэ баян болгож байгаа сүлжээ бол өөр аз жаргал биш юм байна. Харин соёл гэгээрэлд тэмүүлж байгаа энэ гайхамшигтай номлол энэ олон гэгээнтнүүдийн энэ сургаал бол өөрөн аз жаргал юм шүү гэдгийг та бүхэн ойлгож байгаа хаа. За ингээд дараагийн асуулт бол хүн яаж гэгээрэх тухай асуулт байна л та. Гэгээрсэн үхэр гэж бол алга, гэгээрсэн нохой гэж бол алга байна. Гэсэн хэрнээ бүгд эхэлдэг хэрнээ 7 төрлийн хүн дотор яагаад ийм цөөхөн гэгээнтэн байдгийг вэ? First of all, I would like to Юуны өмнө мэдээж гэгээрхүүн талаар маш олон сонирхолтой зүйлүүд байдаг л да. Энэ асуултыг дээрхийн энтэн Шири Рави Шанкар багшаас асуусан гэгээрл гэж юу юм бэ гэж. Юун гэгэрлээ, гэгээрл гэж юу юм мэдэхгүй штэ гэж хариулсан байна. Тэг хүмүүс их гайхсан. Бид нар бол бүгдээрээ гэгээрлийн талаар ямар нэгэн ном уншицсан байдаг. Наадуулчин бол зүгээр наргаа штэ гэсэн. Тэгээ нэг түүх хэлж өгсөн. Бүх далайн загснуудын чуулган болж иж гинэ. Загснууд дотроос хэн далайг хамт чадсан бэ гэдэг асуулт. Тэгээ загсвар би ерөөсөө далайг хамт үзээгүй штэ гэсэн. Тэгээ нэг загс ярьж гинэ. Манай өвөө бол нь харсан гэсэн штэ. Бас нэг загс нотолсон. Нэрээ наадахны чи өвөө нь далайг харсан гэсэн. Тэгээ тэр загсны өвөөд зориулж цүн босгож гинэ. Энэ хүн л одоо далайг харсан. Тэгээ уул нь бүгдээрээ далай дотор байгаа штэ. Similarly, яг үүнтэй ижил бид хүүхэд байхдаа маш бурханлаг байсан. Тэгсэн мөртлөө яг бидэнд энэ соёл гэгэрхүү мэдлэг байсангүй. Үнэхээр мэдлэггүй хүн хүүхэд мэд гинэн цайлган бурханлаг байгаад нэмэр алга. Одоо бид насан туршид их ухаалаг болсон байдаг. Гэтэл оюунлаг атлаа хүүхэд мэд бурханлаг байдлаа алдсан. Гэгээрэл гэдэг маань хүүхэд мэд гинэн цайлган бурханлаг атлаа мэддэг байхыг гэгээрэл гэж болох юм аа. Гадна талдаа ярьж хэлээд байгаа мөртөө дотооддоо аниргүй нь байж идэг. Энэ бол угаасаа бидэнд хамт бүтсэн заяагдсан мөн чанар маань юм аа. Оршихуйхан, гүн рүү өөрийнхөө төрлөх мөн чанарт амс хийж чадах юм бол бид улам ойлгох юм аа гэгэрэлтэй. Бас нэг энгийн жишээ байна л да. Багангийн хүүхдүүд зуны амралт яг эхлэх гээл сүүлийн шаргалтай өгчөд гэртээ орж ирдэг штэ. Тэгээ орж ирэл баг ном цүнхөө чулуутаал тоглох гээд яардаг. Одоо ингээл 9 сарын 1 хүртэл 2-3 сар амрах нэ гэд. Тэр үед хүүхдийн мэдэрч байгаа тэр мэдрэмж бол бас эрхчлөө гэгэрэлтэй төстэй байдаг. Жишээлбэл бас автобусаар та зочж байлаа. За 8-аас 10 цаг хооронд зочлоо. maybe after 2-3 hours the bus stops. Тэгээ 2-3 цагийн дараа таны бие хөшсөн автобус And they announce now you have 15 minutes break. Тэгээ нэг 15 минут бууцгааж болно гэд. So naturally you get off the bus and you stretch your hands and legs like this. Бид нар ингээл хөл гараа тэний эргээл сайхан нэг сунаадаг штэ. Энэ маань бас тэр гэгэрлийн нэг цухас мэдрэмж байдаг. Өдөр тутмын амьдралд маань бас байгаль дэлхий бидэнд гэгэрлээс цухасаас амсуулж мэдрүүлж л байдаг. Тэгэхээр гэгэрл гэдэг маань биднээс тийм ч их хол зүйл биш юм а. Заавал бурхан болсны дараа олдог зүйл биш юм а. So while we are living in this амьд байхдаа when we are out of stress, стрессээ даван туулсан байх юм бол өөрийнхөө мөн чанар руу эмсэж чадвал өөрийнхөө дотоодоос баяр хөөр жаргалаа мэдэрч чадчих юм бол үүнийг гэгэрл гэж болох юм аа. Та асуулаад 7 тэрбум хүн төрлөختөн дотроо яагаад цөөхөн гэгэнтэн байна? it is like there are 7 billion people. Зүйрлэх юм бол одоо 7 тэрбум хүнд 7 тэрбум сэтгүүлч байх албагүй л адил. 7 тэрбум эмч байхгүй байгаа тийм ээ. За баярлалаа сайхан хариултад. Дараагийн нэг яг энтэй ургаж байгаа нэг чухал асуулт байна. Бурхан багш бол нэг 700-аас 800 төрсөн тухайгаа нэг айлцсан байт юм лээ өөрөө. За тэгээд тэдний тэр байсан, энэ байсан, одоо өхөр байсан, амтан байсан, дараа нь хүн болсон гэх бүх төрлөө бас айлцсан байдаг. Тэгэхэд одоо яагаад би жишээлбэл өмнө нь хэн байснаа ингээд мэдэхгүй ийм одоо тэнэгч гэдэг юм уу, ийм одоо гэгээрсэн биш байгаа юм. Бас нэг хүн бол гэгээрч одоо чадах юм бол сэтгэлээ тань чадах юм бол өөрийнхөө өмнө хэн байсныг кино үзэж байгаа юм шиг бас харж болно гэж та энэ талаараа үйлэх вэ? Nowadays even the modern medical science Орчин шинжлэх ухаан хүртэл өнгөрсөн амьдралыг нотолж чадж байна. Америкийн нэгдсэн улсын маш хүчирхэг эрүүл мэндийн төвүүдэд тусгай тасаг
судалгааны хэлцээгүүд нээсэн байгаа. Одоо өнгөрсөн амьдрал өмнөх төрлөөр нь эмчлэх тасаг. Тэгэхээр бид бас анзаарчлаадаг шүү дээ 2 настай хүүхэд өмнө нь огт дуулж хараагүй зүйлээ яриад байдаг. Гинт урд насандаа эзэмшсэн байсан зүйлээ тоглоод эзэмшээд эхэлдэг. Эндээс юу харагдаж байна гэхээр урд төрөлтөө тухайн хүн энэ чадварыг эзэмшсэн байжээ гэдэг нь тодорхой байдаг. Өнгөрснөө мэдхэд тийм ч хэцүү биш. Та бяцлаглаар хичээлээд бяцлаглаа гүнзгий төвшөнд явуулаад ах юм бол өнгөрсөн төрлөө харах боломжтой. Амьдрах урлагт урд насны бяцлал гэдэг хичээл байдаг. Амьдрах урлагийн үндсэн хичээлд хамрагдсан хүмүүс урд насны бяцлагын хичээлд суух хэрэгтэй. Энэ 2-3 цагийн үйл явц байгаа. Тэгээ 2-3 цагийн хооронд та өмнө нь 7-оос 10 амьдралаа хараад авах боломжтой. It is possible. Энэ бол боломжтой байдаг. Тэгээ энэ одоо тийм чухал зүйл мөн үү? No, it is. Энэ бол чухалч биш, чухалч байж магадгүй. Тэгээ хүн хүнээсээ шалтгаална. Өмнө нь та Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч байлаа гэж бодъё. Урд насандаа та хааны ордонд байжээ гэж. Тэгэх юм бол та шал дэмээ зовоод эхлэх шүү дээ. Одоо надад ордон энэ бүхэн алга гэдэг. Ийм тохиолдолд ингэж харамсах юм бол шаардлагагүй. Өнөөдрийн бидний амьдрал мэдрээд байгаа бүхэн маань урд насныхаа үеийн үрээс л байдаг. Тэгэхээр урд насны бяцлагын гол ач холбогдол нь хэрвээ та өмнөх төрлийнхөө ямар нэгэн хүчтэй сэтгэл үеийн үрээс болоод энэ төрлөлтөө зовоод байгаа бол түүнээс ангижрах боломжийг олгох. Энэ тохиолдолд бол та урд насны бяцлалыг хийж болно. За бид ингээ өнгөрсөн цагийн тухай бол ярьлаа. Хэн нэгэн бол байсан байна. Та бол зүгээр одоо монголчууд бол ганц олдох амьдрал юу яаж ч амьдэрсэн яадаг ингээд одоо их ярьцгаадаг. Гэтэл бол үнэхээр бол хүн олон төрөл дамжиж явдаг тухай бүхий л шашин бяцлаглалын том гэгээнтнүүд бол яалтч хэлж байгаа юм хариуцлагатай цаг үе. За энэ насны тухай ярив. Энэ насандаа одоо хамгийн баян болохын тулд хамгийн эрх мэдэлтэй болохын тулд одоо бусдынхаа толгой дойр гიშгэж бусдын зовлон жаргалыг булааж авч ингээл өрөөсөл улаарч байна л да энэ дэлхийн хүн ам. Эцсийн зорилго бол баян болох, эрх мэдэлтэй болох. За ингээд амьдрчлаа. Тэгэхээр та бол одоо амьдрах урлагийн багш хүний үед энэ амьдрал одоо зөв юм уу? First thing before that I would like to, since you mentioned about the past, ер нь бол бид сэтгэлээ анзаарах юм бол сэтгэл нэг бол ирээдүй, нэг бол өнгөрсний хооронд савлаад байдаг. Өчигдөр юу болсноо бид бодож идэг. What happened last week? Өнгөрсөн 7 хоногт 5 жилийн өмнө юу болж илаа? Эсвэл маргааш яах юм болоо гэж зовноо. Дараагийн 7 хоногт яах юм болоо гэж төгсөж бол бидний сэтгэл өнгөрсөн ирээдүйн хооронд ингэ савлаад байхаар стресс гэдэг зүйл үүсээд байдаг. Тэгэхээр орчин үеийн шинжлэх ухаан юу гэж тогтоосон бэ гэхээр та зүгээр өрөөндөө юу ч хийхгүй хөдөлгөөнгөө суугаад стресстэх үндслэл байна гэж. Та энэ сэтгэлийн өнгөрсөн ирээдүйн савлгаанаас сулж стресстингүүд бие организмд хор тооц үүсэж байгаа. Үүнийг стресс гэдэг. Хамгийн гол нь бид хэрхэн одоогоор одоо цагт амьдрах сурах бай. Хөрөнгө мөнгө, эрх мэдлийг амьдралын баяр хөөр гол зүйл гэж бодоод байгаа хүмүүс яг одоо цагтаа амьдрах чаддаггүй. They think that тэр зүйлдээ хүрсний дараа л би ажиргалтай болно гэж хойшлуулдаг. Тэгэхээр амьдралаа яг бүрэн утгаар нь чанартай амьдрах чаддаггүй. Энэ чиглэлийн соёл гэгэрлийн боловсрол туйлын чуулган is very very important. Амьсгалын дасгал, бяцлал сураад гэгэрхүйн мэдлэг эзэмшээд ирэхээр амьдралд нь асар их өөрчлөлт гардаг. Үүний дараагаар тэр бүхэн маань хамгийн чухал зүйл биш юм байна. Өшөө чухал эрхэм нандин зүйл байна гэдгийг ухаардаг. Тэгэхээр бид бол бас нийгмийн эмзэг бүлэгтээ амьдрах итгэл, өөртөө итгэх итгэл өгмөр байгаа. Бид ядуу буурай байгаа иргэдээ тэр чигээр нь байлгадаж болохгүй. Энэ бяцлаглаар хичээлээд эхлэхээр хүн дотоод хүчтэй болоод амьдралдаа эзэн болоод эхэлдэг. Энэ чинээлэг хүмүүс маань оюун санааны соёл гэгэрлийн мэдлэгийг эзэмшихээр бусадтайгаа над жаргалаа хэрхэн хуваалцах ёстой бэ гэдгийг ойлгодог. Тэр бусдыгаа их юм сэтгэлтэй болдог учраас хүн бүрт энэ дасгал бяцлал соёл гэгэрэл чухал юм аа. За мэдээж одоо цаг дээр бол тэгвэл их танин барих хэрэгтэй байх нь. Тэгвэл ирээдүйд ахаа төрөх юм байна би. За мэдээж бурхны шашинд бол амьдралын хүлээсээс ангижрахгүй. Өөрөөр хэлбэл энэ нэг доод чакра ажиллаж идэг энэ хүрдэнд дандаа төрөх биш. Эргээд одоо бурхны оронд яваажингийн оронд очих тухай бас номлодог. Тэгээд бас их муу заяатай улсууд нь л одоо ирээд төрөөд байдаг ч гэдэг юм уу. Тэгэхээр амьдрах урлагийн энэ ертөнцид ирээдүйн амьдралын тухай ирээдүйдээ одоо зөв амьдрахын тулд ингэх ёстой, тэгэх ёстой гэсэн зүйл юу вэ? Again, nature has given энд байгаль дэлхийн маань бидэнд бас мэдрүүлж идэг зүйлүүд байдаг. Та унтаж амархаар шөнө болгон хөвтөхтэй
хамгийн сүүлд бодсон хүчтэй бодол тань өглөөс ирэхэд хамгийн түрүүнд бодогддог. Та орой унтахдаа за тэр хүн лөө маргааш өглөө болоод уцдах ёстой даа гэж бодсон байвал өглөөс ирээд би нэрээ уцдах ёстой ч гэж бодож байдаг. Үхэл гэдэг нь бол удаан хэмжээгээр нойрсож байгаатай төстэй байдаг. Бид яг нас барах мөчтөө юу бодно тэр маань дараагийн амьдралын маань тодорхойлж идэм байна. Дэрхэн гэнтэн болон гэгээрсэн их багш нар хэлэхдээ яг таны одоо амин сүнс биеэ орхих бурхан болох тэр агшинд таны өнгөрсөн бүх амьдрал нүдний тань өмнөр жирэлцэн өнгөрдөг юм байна. Бид бас тэр үхэлдээ яг одоо бэлтгэхэд бас хэцүү юм л да, хизээ өгөх юм мэдэхгүй учраас. Тэгэхээр яг тэр нас барах мөчид бол бидний өмнө туулсан амьдрал харагддаг. Тэгээд тэндээ та хангалуун байна уу, ямар байна гэдгээс дараагийн ямар төрөл яаж төрөх маань шалтгаалаа явчихсан юм байна. Actually now I would like Тэгэхээр би танд одоо яг хамгийн нууц хоёр зүйлийг хэлэх гэж байна л да. Хүн бүрийг нас барах үед нь хоёрхан асуултаар дэнсэлдэг юм байна. Та хэр их хайрыг бусдад түгээв? Хэр их соёл гэгэрлийн мэдлэгээр амьдрав? Хэн бугаач вэ энэ хоёр асуултаар дэнслүүлдэг юм байна. Бусдад хэр их хайрыг өгөв? Бид ихэвчлэн бусдаас хайр халамжийг шаардаж амьдраад байдаг. Миний эргэн тойрны хүмүүс намайг хайрлах халамжлах хэрэгтэй гэдэг. Тэгтэл бид нар бусдыг хайрлахдаа нөхцөл тавиад байдаг. Чамайг ингүүл хайрлана гэдэг. you are beautiful, so I am loving you. Чи үзэсгэлэнтэй учраас би чамайг хайрлаж байна. Чи миний төлөө ийм зүйл хийчих юм бол би чамайг хайрлана гэх гээд байдаг. Хэрвээ чи ингэж аашил зан бол би чамайг хайрлахгүй шүү гэх гээд байдаг. Энэ маань бид нөхцөл тавиад байна. Нөхцөлт бус хайраар хэр их амьдарсан юм бэ? Хоёр дахь асуулт бол соёл гэгэрлийн мэдлэгээр хэр их амьдралдаа хэрэгжүүлв? Мэдлэг гэдэг маань мэдээлэл төрийн зүйл биш. Би ийм ном уншсан, ийм мэдээлэл цуглуулсан энэ биш юм аа. Амьдралынхаа туршид соёл гэгэрлийн мэдлэгийг та хэр их хэрэгжүүлв? Энэ хоёр асуултад хэрхэн нийцэж амьдрснаас тань шалтгаалan дэнслэгдээд дараагийн амьдрал маань шалтгаалт юм байна. Бид өнгөрсөн төрлүүдэд төр зүхэж байх болгондоо энэ хоёр асуултаар дэнслүүлсээр ирсэн. Тэгвэл бид нар тухайн үед бол ийм асуултаар шалгалт авна гэж мэдээгүй байсан. Гэхдээ энэ удаад энэ амьдралдаа ийм хоёр асуулт ирдэг юм байна шүү гэдгийг бид одоо мэдээд авчлаа. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд бид энэ шалгууртаа бэлтгэж эхэлж болох нэ. Тэгэхээр бид гэгэрхүүн мэдлэг, хайр, энэ бясалгал, нийгмийнхээ сайн үлсийн аянд нэгдэх энэ зүйлүүдийг амьдралдаа суулгаж чадах юм бол бурхан болох мөч маань их зөв амжилттай байх нэ. Two questions at the time of death will be the best. Тэгэхээр та түрүү асууж байсан ямар хүн ямар улс орнд төрөөд байдаг юм бэ гэдэг. Тэгээд Африкийн зарим улс оронд одоо хэдэн мянган хүүхдүүд бас улам zulмэн эд хоолгүй төрөөд байна. Тэгтэл маш өндөр хөгжилтэй, маш их одоо тансаг байдалд олон хүүхдүүд бас улс оронд төрөөд байдаг. This is all a mystery actually. Энэ маань бас хүчээр битүүлэх зүйл юм л та. За ингээ баг хурлаа Эрдмийн чуулганы 163 дахь дугаар Амьдрах урлагийн гайхамшиг гэсэн сэдвээр сайхан өрнөж байна. Дараагийн нэг асуулт байна. Энэ насандаа одоо ингээд хулгай хийгээд ч юм уу хүнийг хуураад явдаг хүн дараа дөрөлдөө ингээд хулгаад юм алдаал эсвэл хүн тууртагтаал явдаг гэж ярьдаг л да. Тэгэхээр энэ бурхан багшийн ярьдаг энэ үүлийн үрийн тухай одоо Шри Рави Шанкар гэгэнтний энэ сургаал номд бол юу гэж үздсэн байдаг. Karma. Үүлийн үр гэдэг маань зөвхөн үйл төдий биш юм аа. Хүмүүс болохоор үүлийн үрийг үйлдэл гэж бодоод байдаг. Үүлийн үр гэдэг маань таны сэтгэлд суусан хүчтэй сэтгэлдлийг хэлээд. Энэ жишээ авъя л да. Би өрөөндөө бясалгал хийгээд сууж ирлаа гэж бодъё. Хаалга тогшлоо хэнийг нь. Хэрвээ би сэтгэлдээ намайг бясалгал хийж хахад хэн одоо саад болоод унваа гэж бодох юм бол тэгээ хаалга онголголоо. Тэгсэн мөртлөө гадна талдаа оор цай суу гэдэг. Үйлдэл нь зөв батлаа. Сэтгэлд байсан гол хэсгэл бол одоо энэ одоо хэн өмүүлээд байгаа л гэж бодсон. Энэ маань л үүлийн үрийг бий болгоод. So бид өнгөрсөн үйлээсээ шалтгаалan энд дахин төрж байгаа. Сэтгэлдлүүдээсээ болж. Өөрчлөж бас ариусгаж болдог үүлийн үр гэж бас байна. Жишээлбэл та хоол хүнс бэлтгэж байлаа, хоол хийж байлаа. Хоол хийж байхдаа та ямар нэгэн алдаа гаргалаа. Нэгэнт боловсронцсон болцсон хоолыг та буцаагаад түүхий ногоо олгож чадахгүй. Өөрчилж болдог, янзалж болдог үүлийн үр гэж байна. Үнэхээр some karmas we have to go through. That is where соёл гэгэрхүүн мэдлэгт шамдах, дасгал бясалгал хийснээрээ үүлийн үрээ ариусган цэвэрлэх боломжийг бидэнд олгоно. Бид одоо цаг дээр байж чадах юм бол шинэ үлийн үрийг үүсгэдэг. Дараагийн нэг асуулт бол ийм асуулт байгаамаа. Бурхан багш амьд зүрэн байгаад одоо бас л яг монголчууд бол монголчуудын 80% нь бас нэг бурханы шашинтай гэсэн судалгаа байдаг учраас бас бурхан багшийг дурдж бас
асууж байна. Гэхдээ өнөөдөр бол энэ сайхан гэгэнтнүүд төрсөн ийм цаг үед майдрын нэрийн заларж байгаа гэж ярьж байгаа цаг үед амьдарч байгаа учраас өнөөдөр ингээд Монгол оронд жирийн нэг сайхан өдөр ингээд ертөнцийн сайхан гэгэнтэй ирсэн та бүхэнтэй хөөрөлдөж байгаанаас энэ цагийн шинж тохио юм шүү. Тэгэхээр 70-80 хүрчээл гэнт эрх бариад л 70-80 хүрчээл гэнт маань уншиж байна л та хүмүүс. Амьдрал дуустгийн даваан дээр нэг 5 жилийн өмнө ч юм уу нэг 5 сарын өмнө ч юм уу. Тэгээ миний шашныг миний номлосон юмыг битгий ингэж доромжлооч. Би зүгээр нас урах гэж байгаа хөвшөрцөн бүх амьдрал нь дууссан хүмүүс зөрүүлж энийг айлдаг юм аа. Тэгэхээр энэ бясалгах гэгэрэх гэдэг бол одоо залуу хүний маш эрт яаралтай их ажил болж таарад байна л да. Үнэхээр одоо тийм үү? Хүүхэд байхаасаа энэ дасгал бясалгалыг өдөр тутамдаа хийдэг болчих юм бол их хэрэгтэй. Тийм учраас дээдхэн гинтэн ширээ Равишанкар багш өсвөр үеийн хүүхэд залуус зориулсан хичээлийг тусгайлан гаргасан. 8-аас 14 насныхан зориулсан хичээл байна. Амьсгалын дасгал техник зааж эзэмшүүлдэг, бясалгал заадаг. Гэхдээ хүүхдүүдийн дуртай тоглоомоор нь дамжуулж хөгжөлтэй байдлаар. Яагаад тэгэхээр 8-аас 14 насныханд зөвхөн лекц уншаад иж болдгоо. Одоо 10 жилийн сурагчид 1-ээс 12 дугаар ангитай ангийнхаа 30-40 хүүхэдтэй л одоо энэ 12 жилийн өнгөрүүлээд байгаа шүү дээ. Сургуулаа төгсөхдөө хэдэн найзтай болсон бэ гэж асуухаар ганц 2 сайн найзтай л гэдэг. 30-аас 40 хүүхэдтэй 12 жил нэг ангид сурчаад ганц 2хан найзтай төгсөж ийн гэдэг маань юу вэ? Сургуулаа төгсөөд гараад ирэхэд 7 тэрбум хүн хүлээж байгаа. Тэгээ үүнээс болж бид бас стресстэй байгаа юм. Тэгэхээр бид сурагчдад хичээл заахтаа өдөр бүр сайн найзтай болоорой. Ингэх юм бол та нийгэмтэйгээ их ойр дотно нэг байх урамсгал үүсдэг. Хүүхдүүд угаасаа төрөх мөн чанараа байх боломжтой. Тэгэхээр хүүхэд өсвөр үеийн зориулсан юм хичээл байгаа. Энэ шилжилтийн насныханд зориулсан хичээл маань маш чухал. Яа тэгэхээр одоо ажил мэргэжлээ сонгох хандлага тодорхойлдог. Би одоо дараа нь сайн ажилтай болох уу? Гэр бүлээс нь бас чи заавал ийм мэргэжил эзэмшгээл бас тулгана шүү дээ. Тэгтэл эрүүл мэнд дээр нь одоо гормоны өөрчлөлт явагдаад идэг. Тэгэхээр 14-өөс 18 насныханд зориулсан ийм тусгай хичээл хөтөлбөр байдаг. Дасгал бясалгал амьсгалын техник эзэмшдэг. Тэгээ энэ хичээлд хамрагдсанараа хүүхдүүд маань өсвөр үеийнхэн маань шилжилтийн насныхан маань их зөв хүн болж төлөвшдөг. Хүүхэд байхаас дасгал бясалгал оюун санааны энэ зүйлээр хичээлээд эхлэх юм бол мэдээж маш их хэрэгтэй. Хүүхэд 3 нас хүртлээр хэлд ортлоо, хөлд ортлоо бурхныг харж байдаг гэж монголчууд ярьдаг. Явж эхлэнгүүт, ярьж эхлэнгүүт, хорвоогийн амьдралтай утгалдаж эхлэнгүүт тэр бэлгийн нүд нь хаагддаг. Одоо хажууд байгаа ээж ав бол хүүхдийг хүн танихын аргагүй эвддэг. Тэгээ өөрөөр хэлбэл өдөр өнгөрөх тусам хүүхэд бурхан хоорондох тэр километрийг бол ээж аав маш ол болгож байна. Ээж аав нар хүүхэдтэйгээ энэ өөрийнх нь алган дээр хүн болох гэж төрсөн энэ нялх амьтантай яаж харьцах вэ? Actually, we have this program called Parent. Хурлагт сахиусан тэнгэрүүдийг өсгөж хүмүүжүүлэх хичээлгаач яриадаг. Таны хэлсэнчлэн хүүхэд маш бурханлаг байдаг. Тэгэхээр энэ сахиусан тэнгэр мэт хүүхдүүдтэй бид маш одоо болгоомжтой илдэг зөв хэлбэрээр өсгөж хүмүүжүүлэх хэрэгтэй байдаг. Эцэг их нь өөрсдөө энэ соёл гэгэрхүү мэдлэгд шаардсан байх юм бол хүүхдтэй их зөв нөлөөлөл явуулдаг. Энэ оюун санааны зам мурд гэр бүлийнх нь хамрагдаад эхлэхээр гэр бүлийн уур амьсгал их ондоо болдог. Хүүхэд байхаас нь бусадтайгаа сайн зүйлсээ хуваалцах энэ дадал зуршилыг эзэмшүүлэх. Тэгээ амт сургуулийн хичээлд хүүхдүүдэд юу зааж сургадаг вэхээр бусад хүүхдүүдтэйгээ хуваалцж байгаарэ гэж. Дунд сургуульд энэ алдаж болохгүй энэ агшинд заавал дунд сургуулийн програмд оруулах ёстой. Сэтгэлийн боловсролын ямар хичээлүүд байх ёстой. Сүүлийн үед боловсролын тогтцоо боловсрол гэдэг маань зөвхөн мэдээлэл олгодог болчиход байна. Тэгээ хүүхдүүд маань сүүлдээ зөвхөн Google-ээр юм хайдаг болсон байна шүү. Тэгээ технологиор хүүхдүүдэд бөмбөгдөөд байдаг. Янз бүрийн одоо програм хангамжаар үүний зэрэгцээ хүний үнэт чанарын боловсролыг олгож явах хэрэгтэй байна. Мэдээллийн технологи гэдэг байна. Бид ярьдаг шүү дээ IT гэж. Мэдээллийн технологи гэдэг энэ англи товчлолыг дээрхэн гэнтэн ширээ Равишанкар багштан англи хэл дээр хэлж өгтөө дотоод хувьслын технологи гэж. Чүйд хүүхдүүдтэй бид технологи, мэдээллийн технологи, програм хангамж эзэмшүүлэхийн зэрэгцээ дотоодоос өөрийгөө зөв хүн болгон төлөвшүүлэх энэ боловсрал олгох ёстой. Одоо мэдээж нэг чухал асуулт бол бурхны тухай асуулт байна. Энэ төггийн одоо бүх ядуучуудтай зууралдаж нас орсон Нобелийн шагналтанд Тереза ах байдаг. Хятадд социализмын үед Тереза ах айлчилсан байдаг юм лээ. Тэгээ коммунист сэтгүүлч нар бүгдээрээ шавж манай коммунист оронд одоо энэ хэвлэл мэдээллийн хэрэгслээр та юу тунхаглах вэ гэж асуусан. Тэгээ улаан коммунист төр сэтгүүлч нарын өөдөөс Тереза ах нүд рүү харж агаад
Та нар бүгдээрээ бурхны хүүхдүүд гэж хэлсэн. Тэгээ социалист хэдэд оронд маргааш нь одоо тэр чигээрээ энэ бурхны хүү гэдэг үгийг бичиж байсан. Тэгээ би тийм хахир хатуу нийгэмд бурхныг тунхагласнаас хязгааргүй их одоо сэтгэлийн гайв авч байлаа гэж Тереза ярьслан өгсөн. Тэгэхээр бурхан гэдэг одоо ямар нэг гариг дээр, ангараг гариг дээр юм уу, санчир гариг дээр, наран дээр сууж байгаа одоо нэг гэгэнтэн байна уу? Эсвэл одоо бид нэр ингээд далд дагаад явж байгаа нэг одоо хий биетэй юм байна уу? Эсвэл одоо бурхан гэж хэм бэ? No, God is not. Бурхан гэдэг бол дээр суугаад байдаг зүйл биш л дээ. Таныг алдаа гаргахыг чинь анжаагаал шийтгээд байдаг зүйл биш. Бурхан гэдэг таны дотоодод байгаа юм. Бурхан ертөнцийг бүтээхдээ нэгэн түүх байдаг л да юм. Хүн төрлөختнийг бүтээхдээ нэг асуудал тулгарч байна. Яг тэр хүн төрлөختөнд сэтгэл ханамж хангалуун байх нь хэцүү байдаг юм байна. Маш их хүсэл байгаа учраас. Тэгээ нэг ухаантай хүн дээр бурхан очиод энэ дэр зөвлөгөө өгөөч гэсэн. Ийм үлгэр цаашаа ингэж үргэлжилдэг л дээ. Бурхан минь та хүнээс нуугдчихулах ганц газар байдгийг шүү. Хүмүүсийн зүрх сэтгэл дотор нь ороод нуугдчих. Яг тэгэхээр хүмүүс гэдэг маань зүрх сэтгэл рүүгээ маш цөөхөн удаа өнгөдөг юм аа. Тэгэхээр бурхан бидний дотоодод байдаг. Бид оюун санааны бясалгал, дасгал хийгээд эхлэхэд өөрийнхөө зүрх сэтгэл рүү аялж мэдрэх сурдаг. Тэр хинтэн ширээ шанкар багшийн хэлсэн залбирал гэдэг маань бурханаас асуугаад байгаа юм. Бясалгал гэдэг нь харин хариултаа бурханаас сонсож байгаа. Asking God. За баярлалаа, сайхан хариулт байна. Тэгээд ингээ бурхан тээцэн явж байгаа хүн өөр одоо яагаад юм бүгд чөтгөр шиг байна. Ямар ч амтан хийж болохгүй одоо хүний аим хөнөөх, худлаа ярих, хулгай хийх, хүнийг зовоох бүх юмыг одоо бурхан тээж байгаа энэ сав өөрөө хийж штэ. In India there is this beautiful concept. Энэтхэг оронд маш эртний уламжлал байдаг л да. Эртний сүмд өглөөний мэнд гэдэг ийм зан үйл. Энэ үзэл баримтлалыг ойлгоогүй тохиолдолд бол энэ учраар утгагүй санагддаг. Энэ зан үйл юу гэхээр бурхан минь сэрээд өгөөч гэж идэг. Хүмүүс таныг одоо дахиж залбирахаар бэлдэж байна. Та бүх дэлхийг ивэж ажиллаач. Telling God. Бурханд тэгж хандаад байгаа. Үүнийг одоо шинжлэх ухаанчаар логик сэтгэлгээнээс харах юм бол энэ утга учиргүй санагдана. Гэтэл цаана нь маш гүнзгий бэлэгдэл байдаг. Хүн бүрийн дотор тэнгэрлэг бурханлаг оршиж байдаг. Бид өөрсдөө энэ соёл гэгэрлэлээр ухамсартай сэрж вэж өөрийнхөө доторх бурхныг сэрээдэг юм байна. Буруу бусрамаг алан хядагчд түтэл дотроо тэр бурханлаг нь уг нь байж байгаа. Зөвхөн гадна талаараа бүрхэгдсэн байна. Бурхныг бүрхчээд байгаа сэрээж чадахгүйгаа зүйлийг л бид нэр сэрээх тухай яриад байна. Тэгэхээр бурхан гэдэг маань нэг л өдөр тэнгэрээс буугаад ирэх зүйл биш юм аа. Бурхан тантай ямагт хамгийн ойр байсаар ирсэн юм аа. Тэр таны хэлсэнчлэн бидэнд хамгийн ойр сэтгэл зүрхний маань огт гүнд байгаад ахаа зүйлийг бид хаа сайгүй дээгүүр хайгаад байхгүй бүх газар нь хайгаад байгаа гэсэн юм байдаг. Учир битүүлэг байдаг. Та түрүүн коммунизмын талаар хүндсэн юм чинь энэ дашрамд тэр хинтэн ширээ шанкар багшаас нэг хүнийг удаа асуусан. Коммунист хүн оюун санааны мэдлэгээр амьдарч болох уу гэж. Одоо тэр хинтэн мэдээж бололгүй яах вэ гэсэн. Коммунизм анх бий болж гарч иж байхдаа бол 3 үндсэн зорилгыг дэвшүүлж байсан. Эхнийх нь яг одоо энэ хөрөнгө шинээтэй хүмүүсийн яг зөв шударга хөлдсөн хэсгийг шалгая л гэж хэлсэн. Тэр одоо хүмүүсийн шунлыг хязгаарлая гэж. Яа тэгэхээр улам их шунаад байсан учраас. Дараагийн зорилго нь юу байсан бэ гэхээр мухар сүсгэлж энэ шашинд хандаад байгааг 3 дахь зорилго нь бол хүмүүст санаа тавь, халамж тавь бүгдээрээ хуваалцъя. Энэ 3 бол хамгийн төгс зорилго уг нь мөн. Гэхдээ энэ зорилгыг хэрэгжүүлэхэд маш их уужуу сэтгэлээр хэрэгжүүлэх боломжтой. Хэрхэн уужуу сэтгэлтэй болох вэ гэхээр та оюун санааны замаараа замж иж. Үнэхээр одоо соёл гэгээрэлд энэ оюун санааны зам мөрөөр замж байгаа хүн л жинхэнэ утгаараа коммунист гэж чадна гэж. Тэгээ зарим хүн хэрвээ бурханд итгэх хэцүү байх юм бол дээр хингэнтэй юу гэж зөвлөсөн бэ гэхээр тэгвэл та бурхан гэдгийг төр орхичих. Та өөрөө итгэдэг үү гэж асуусан. Эхлээд та өөрийгөө хэн бэ гэдгийг таниад олчих. Тэгэх юм бол та бурхныг олж таних болно гэсэн. За ингээ энэ дашрамд дуулгахад энэ хөх морин жилд Монголд бас юм сайхан гэгэнтэн морилон ирж өөрийн биеэр сайхан хичээлүүдийг зааж байна. Соён гэгээрүүлэгч телевизийн үндсэн зорилго бол сайхан юм болгоныг нийгэмд олж байгаа гэрэл гэгээтэй юм болгоныг нас хүйс, шашин, шүтлэг, хэл, ус одоо амбиц харгалзахгүйгээр түгээхийг бол соён гэгээрүүлэх гэж байгаа. Тэгээд манай нэг агуу их ухаанд нь хэлсэн үг байдаг. Би ард түмнийг сайн сайхан болгохын тулд
бурхантай ч нөхөрлөн, богтай ч нөхөрлөн гэж ярьсан байдаг. Амьдрах урлагийн дээд курсүүд бол яг энэ агшинд Монголд хичээлж байна. Монголчууд бол эрчим энерги дүүрэн энэ сайхан газар нутагт амралтаан авчгаад одоо гэр бүлээрээ юу хийх вэ гэж гайхаж суугаа. Зарим нь одоо хийлээ нэг голын эрэг дээр очиж хүүхдүүдтэйгээ майхан барьж жаахан хөвтөж нэг жаахан мах шарж итчихэл тэгэл орой нэг сэтгэл гондуухан буцаж байгаа бол та бүхэн 8 сарын 28-наас 31-ний хооронд нийслэл Улаанбаатар хотод 8 сарын 5-наас эхлэн Эрдэнэт хотод 8 сарын 5-наас 9-ний хооронд чойрт зохион байгуулагдах энэхүү гайхамшигтай бяцлаглалын курс дээд курсад очиж сууж сонсож анхын шатных нь аливаа одоо хичээлүүдийн хийж амжаагүй бол Улаанбаатар хотод байгаа хаа сайгүй харагдаж байгаа амьдрах урлаг гэсэн сайхан эрчим энергитэй тэр хаягууд дээр очиж хичээлэх боломж байна. Аливаа юмд оройтдгүй тийм учраас өнөөдөр 96 нас сурсан Америкийн одоо хөгшин бол дунд сургууль төгсөж үнэлгээ аваад 97 наснда бас бурхан болж исэн байна. Тэгэхээр та бүхэнд бол гэгээрэл тэмүүлэхэд хязгаарч оройтхгүй нь шүү гэдгийг дуулгая. Хой хүнтэй холбоотой нэг асуулт байна. Энэтхэх заяанд төрсэн нэг их том гэгэнтэн бол оошоо өгш байдаг. Тэгээд тэр хүн бол дандаа л бас ингээд одоо соёл гэгэрлийн тухай, хүний сайхан амьдралын тухай л насаараа номлосон. Тэр үеийн одоо баруунд очиж барууны нийгмийг баг боснуултал маш том ашраамуудыг одоо 3-4 жилийн хугацаанд байгуулж төрлөө одоо хөнжлөө бариад нүүж ирж байгаа хүмүүсийн тоо бол өдөрт хэдэн зуугаар шидэн мянгаараа байсан юм байна лээ. Тэрнийхээ ч одоо шагналыг амсаж тэр хүнийг бол Америкчууд шоронд хийсэн улс орноос хөөж гаргасан. Тэгэхээр та ингээд өнөөдөр дэлхийг хэрэн одоо 60-аад орноор энэ гайхамшигтай багшийнхаа сургаал номлолыг танилцуулж явхад одоо ямар бэрхшээлүүд танд учирдаг вэ? See, now things have changed. Өнөө цагт бас 90 үе маань ондоо болчихжээ. 1980-аад онд анхандаа дэрэн хүнтэн ширээ Равишанкар багштан дэлхийд орой айлж байхад бол тухайн цаг үе бол ондоо хэцүү байсан. Тэгэхээр 30-40 жилийн өмнө бол бясалгал йог гэхээр бол энийг хэвийн зүйл гэж ойлгодгүй байлаа шүү дээ. Ямар ч хийх зүйлгүй хүн л одоо ажиллаа олж ядахтаа нүдэнээ суудаг ч гэдэг юм уу. Эхэндээ бол ингэж буруу ойлгодог байсан. Гэтэл одоо цаг үе нь ондоо болж байна. Дэлхийн том ихтэй сургууль Харвардын болон Стэнфордын их сургууль энэ одоо бясалгал йогыг заавал үзэх хичээлийн хөтөлбөрт оруулдаг болсон байна. Сүүлийн үед хүмүүс аажмаар ойлгож эхэлж байгаа зүйл бол бясалгал гэдэг бол юм тансаг хэрэглээ биш юм аа. Энэ бол хүний өдөр тутмын хэрэгцээ юм аа гэдгийг ойлгож байна. Нийгмийн зарим бүлэг бол бясалгалд оюун санааны замагт тус эргэлзээтэй хэлбэрээр харж ханддаг гэж болно. Гэхдээ бид бол одоо бас өөрсдийнхөө үүс хийх зүйлээ хийгээд явах байх. Тэгэхээр мянган хүмүүст энэ үр дүнгээ өгч байгаа учраас Иран, Ирак гэдэг улсуудад хүртэл Израиль, Палестин хүртэл лалын шашинтай хатуу орнуудад энэ шашин шүтлэг улс орны хил хязгаарыг үл харгалзан энэ оюун санааны соёл гэрлийн зам бүр маань төгж байна. Яа тэгэхээр амьсгалах урлаг, амьсгалт маань бол хил хязгаар гэж байхгүй шүү дээ. За ингээд олон улс орны нэр дурдсан учраас бас ийм хүн төрөлхтний хувь зайтай холбоотой асуулт. Нэг 4-5 жил гайгүй яжгаад эргээд одоо дэлхийн дай маш хүчтэй сэргчлээ л дээ. Одоо хэд хоногийн өмнө ингээд Малайзын 270 хүнтэй онгоцыг Украины нутаг дээр пуужингаар харваад сөнөөчлөө. Ээж аавтайгаа явж исэн 100 хүүхэд нас орлаа. Тэгээ энд бол одоо украинчууд би буруугүй гэж байна, орсууд бол би буруугүй гэж байна. Хамгийн буруугүй хүмүүс бол тэр онгоцонд сууж явсан. Дайны байдал бол одоо бүр юм хариуцлагагүй тал руу хандаж байна. Нэг талаар одоо энэ соёл гэгэрлийн юм нэмэгдэж байгаа ч гэсэн нөгөө талаар яагаад ийм дайн одоо их болоод байна, их гараад байна вэ? Таныг хэрвээ ингээд багштайгаа ч юм уу энэ 500 одоо итгэгч нартай энэ чав нартайгаа бүгдээрээ нийлээд энэ дэлхийг инх тайван болгох дайныг зогсоог бол та яг юу хийж чадна? You know, this is part of the хүн төрөлхтөн түүхэн замнал нь юм байсан. Тухайлбал 5200 жилийн өмнө одоо Кришна бурхан дэлхийд бууж явж л дээ. Тэгтэл хүн төрөлхтөнд түүхэнд хамгийн том дайн тухайн үед тохиолсон гэж байна. Бид асууж болно шүү дээ. Яагаад Кришна бурхан бууж явж чадхаа дайн болоод байсан юм бэ? Буддагийн үед, Махавир гигантны үед ч гэсэн том дайнууд гарч ирсэн. Иесус Христийн үед ч бас дайн. Энэ бол одоо байгалийн нэг хэсэг. Энэ нь нэг талаараа биднийг илүү хариуцлагатай болгож өгч байгаа. Хүний үнэт зүйлсийг ойлгооч гэдгийг бид нар байлдаад байгаа хүмүүст үнэхээр хэлэх хэрэгтэй болж байна. Давчуу сэтгэснээс болол тийм дайнд чинь тулаад байна. Оюун санааны боловсрол дутагдсных. Хүн бүр ертөнц дахны ухамсар гэдэг нэг л эрчим хүчээс бүтсэн адил зүйл гэдгээ ойлгох юм бол тэгж бие биенээ үзэн ядах зүйл гарахгүй маа. Гэтэ энэ маань нэг өдөр генет өргөс авч байгаа юм шиг шийдэгчих асуудал биш бас цаг хугацаа шат зүйл явцал та.
Энэтхэг оронд бас ийм зөрчил мөргөлдөөн тэмцлийн халуун цэг болсон маус үзэлтнүүд байна. Амьд хурлаг бол яг тэр халуун цэгт очиж ажиллаад тэр одоо алан хядагч бүлгүүдийг энэ дасгал техникээ зааж эзэмшүүлснээр хэвийн амьдралд нь буцаж нийгэмшүүлж байгаа. Соёл гэгээрэлд бол хэл хязгаар байхгүй. Тийм учраас монголчууд бидэнд бол ийм сайхан сая манай жочны манай энэ гэгэнтэн багшийн хэлснээр бол сайхан цаг ирсэн. Өнөөдөр хаан ч очоод тэнийч номыг сонсож болох, хаанаас ч сайхан багшийг урьж ирээд хүснээ сонсож болох сэтгэлийн ийм сайхан эрхчлөө байна. Гагцуу одоо энэ жолоо цулбуурын зөв тааруулж чадвал бидэнд бол асар том боломж, сайхан дэлхий, сайхан ирээдүй бол байна. Тэгэхээр энэ 7 тэрбум хүн бол өнөөдөр маш хэв нэгдэлгүй байна. Монголчууд бол одоо 2.9 сая байна л да. Одоо энэ этгээхт бол Монгол цустай 35 сая хүн байдаг. Тэгээ бид цөөхөн учраас одоо энэ тэнд байгаа ингээд монголчуудыг тоолоод нэг монгол цустай 50 сая хүн байна гэдэг. Энийн шиг одоо хүн төрөлхтөн ер нь яг хэв нэгдэлтэй байх янз бүрийн арга замыг хамт зүтгэх, хамт хөгжих арга замыг хайж байгаа л да. Тэгээ одоо маш богино хугацаанд яаж одоо ингээд хэл ойлголцохгүй ч гэсэн арьс өнгөн шар бор цагаан ч гэсэн бид ингээд эв нэгдэлтэй бараг л одоо орчуулагчгүйгээр бие биенээ тэрвэрж аваад юм жаргалтай амьдрал. Very old, thousands of years. Энэтхэгийн уламжлал хэдэн мянган жилийн түүхтэй нэгэн үзэл баримтлал байдаг. Дэлхийн нэг гэр бүл гэдэг үзэл. Бүх дэлхийн маань бидний гэр бүл юм шүү дээ. Гэхдээ зөвхөн соёл гэгээрхөө энэ оюун санааны зам мөрөөр бид дэлхийн нэг гэр бүл гэсэн ойлголтыг хэрэгжүүлэх боломжтой. Шашин болон оюун санааны зам мөр ялгаатай. Дээрхийн гэгэнтэн ширээ гайхамшиг багшийн хэлсэн нэг энгийн жишээ байгаа. Шашин гэдэг маань банан жимсээр, гадал жимсээр зүйрлэх юм бол хүнд яг жимсийг нэдүүлж чадахгүй бананы хальсан дээр тэглүүлээд байна. Оюун санааны зам мөр бол яг доторх жимсийг нэдүүлдэг гэж. Гэтэл бид харамсалтай нь гол зүйлээ авах биш тийм ээ. Доторх жимсийг хайчаад хальстай нь үлдээд байна гэж. Тийм учраас бид нэр одоо шашиннаасаа оюун санааны зам мөр руу ирэх ёстой. Бүх шашинд 3 зүйл байдаг л да. Эхнийх нь үнэт зүйлс. Бүх шашин хайр, compassion, амар амгалан, энерги, joy, нэгүсхийг, баяр хөөргийг ярьж байдаг. It is values. Энэ бүгд бол үнэт зүйлс. Дараагийнх нь 2-дугаарх нь бол зан уйл уламжлал. 3-дахь нь одоо бэлэг тэмдэг. Үнэт зүйлс бол бүх шашинд адилхан байна. Ганц ялгаатай юм нь тэр үлдээд байгаа зан уйл уламжлал. Харамсалтай нь тэр гол үнэт зүйлс нь адилхан байгааг анзаарахгүй умартчаад тэр зан уйл болон одоо бусад зүйл дээрээ зөвлөлтөд байгаа юм. Тэгэхээр та шашнаас илүүтэйгээр оюун санааны зам мөр дээр гарч ирэх юм бол дэлхийн нэгэн гэр бүл гэдэг энэ үзэл баримтлал бодит биелэлээ олох юм аа. За баярлалаа. Ер нь энэ багш шавийн барилгын тухай асуулт. Зарим хүмүүс ярихдаа бол багш бол шаваа ингээд насаараа хайдаг. Яг зүрхний хайртай өөрийнх нь бүх юмыг ямар ч амбицгүйгээр дараа үед одоо өвлүүлэх шавийг бол арай хийж олж авдаг. Зарим нь болохоор шав багшийг олох бол ерөөсөө баг мөрөөдөл гэж ярьж байна. Тэгээд зарим нь бол одоо багш нараараа талцж байна. Тэгэхээр энэ багш шавийн барилдлага, багш шаваан хайрлах, шав багшаасаа суралцахын тухай сайхан ухаарлаа хэлж өгнө. See, first thing we should know that яг цаг нь ирэхээр багш таны амьдралд гараад ирдэг. Гүрүү гэдэг үг нь өөрөө тэр үгүйсгэх мунхгийн харанхуйг арилгагч, гитлэгч гэсэн утгатай. Би өөрийгөө баяр хөөр гэдгээ мартчихаараа мунхгийн үзлээсээ олж амьдрал болон гүрүү багшийг ялгаж салах аргагүй. Амьдралд маань янз бүрийн үйл явдал нөхцөл үүсдэг. Бүх үйл явдал нөхцөл байдал бидэнд ухаарал өгч байдаг. Гүрүү гэдэг маань зөвхөн энэ бие төдий ойлголт биш юм. Гүрүү гэдэг маань өөрөө зарчим, мэдээж тэр хязгааргүй бид тэр хязгааргүй оршин байгаа. Агаар хаасаагүй оршин байдаг шиг. Мэдлэг хаасаагүй байгаа. Гүрүү эсвэл гэгэрсэн их багштайгаа ойрхон хамт байгаа тохиолдолд бол тэр мэдлэг маань илүү төвлөрч өгж байгаа. Шири Рави Шанкар багш болон та нарын энэ бяцлаглалын хамгийн том үр дүн санаанд багтамгүй ид чидийн гэмээр гайхалтай үйл явдал хизээ яаж тохиож байсан бэ? there are plenty. Энэ бол одоо дэндүү олон байгаа л та. Юуны өмнө хамгийн гол нь хувь хүмүүсийн эрүүл мэнд сэтгэл санаа ертөнцийг үзэл үзэлээр гарч байгаа тэр зөв төлөвшил. Гадна талд зүгээр үзүүлэх төдий хүмүүст харуулах төдий ид шидийн зүйлүүд бол нэг тийм хэцүү биш, тийм чухал биш. Хамгийн гол гайхамшигтай зүйл бол та дотоодоос зөв төлөвшөж сайндаа өөрчлөгдөн хувирах. Энэ дээр бол одоо үнэхээр их гайхамшигтай өөрчлөлт гарлаа гэдгээ илэрхийлсэн санал сэтгэлдүүд бол хэдэн мянгаараа байдаг.
Мэдээж одоо эдгэршгүй, анаагдшгүй өвчин эмгээсээ саллаа, илаарчлаа гэсэн сэтгэлдүүд маш олон байдаг. Тухайлбал амьдрах урлагт үдагшин крия гэдэг нэртэй гайхамшигтай амьсгалын хүчрхэг дасгал техник байдаг. Эмчилгээгүйгээд хилцсэн байсан хүмүүстэй идэгсэн байдаг. Дэлхийн өнцөг болон дэлхийн улс орнуудад маш олон жишээ байгаа. За мэдээж энэ дээр бас нэмж хэлэхэд соён гэгээрүүлэгч телевиз бол та бүхэнд дуун хөрүүлэг хийж бас олон сайхан соёл гэгээрлийн баримтат кинонуудыг хүргэдэг байгаа. Та бүхэнд үзүүлж байсан кинон дээр энэтхэгт одоо завсрашгүй гэгдэж байсан гэмт хэрэгтнүүдийн ертөнцид энэ Шири Рави Шанкар уршийн бяцлаглыг дэлгэрүүлж бараг тэр шоронг нь бол хоёрыг харгалзагчгүй болтлоо тэр хүмүүс ухаарч ойлгож өөрсдөө дотроосоо гэгээрч амьдралыг хайрлаж амьдралд хайртай болж байсан тухай кино бол гаргаж байсан. Үнэхээр энэ бяцлаглд бол хэл хязгаар байхгүй буйны сайхан үйл юм аа. Тийм учраас энэнд шамдахыг хүсэж байгаа олон сайхан монголчуудад өнөөдөр энэхүү бахаралд эрдмийн чуулганы амьдрах урлагийн гайхамшиг гэсэн хуралтай олон зүйлийг өгсөн гэж бодож байна. Монголчууд бол одоо маш их уул уурхай газар шороогоо ухаж байна. Тэгээд энэ алт ухна гэдэг бол энэ газрын гагнаас байгаль ээжийн одоо бараг л тэр нүдийг сохолдож байгаатай адилхан. Тэгээд нэг ах トゥ хамаатан садан ээж аав эмээ өвөө үр хүүхэд нэг 20 хүн идэхийн идэж барамгүй хэмжээ язгааргүй байхаа ухчаад тэгээ нэг өвчин тохиолдол аваар усал тохиолдол янз бүрийн болоод эхлэнгүүд сандраад одоо ламаас асуудаг. Тэгээ лам бол та буюу хийхгүй болохгүй нэ. Та бол маш их нүгэл хийж. За тэгэнгүүт нэг гандангийн нэг өдрийн хоолыг даадах ч юм уу, хээр хөдөө нэг суурга усагдах ч юм уу. Эсвэл өвлийн өвгнөр нэг өнчин ядуу нэг 500 хүүхдэд нэг алаг ирээ нэг жихэр бэлэг өгдөг ч юм уу. За энийг буян гэж байна. Одоо хамгийн том буян юу гэдэг юм бэ? You know, we don't have to classify like highest. Дээд гэдэг юм уу? Өшөө одоо буйныг нэх ангилах шаардлагагүй байж магадгүй. Буян гэдэг маань хариу нэхээгүй зүйлийг хэлдэг. Та өөрийнхөө баяр хөөрийн төлөө хийгээд байгаа юм биш. Буян хийснээрээ би өөрөө сэтгэл санаас тайвшрах байх гэж бодох ч ёсгүй. Тэгэхээр бид нар яг буяны зам руу хаана нэгтээс эхлэх хэрэгтэй л дээ. Яг үнэхээр одоо үгээгүй хоосон ахмад настан өнчөрөөсөн хүүхдүүдэд өглөг өгдөг. Хамгийн сайн буйны нэг нь хүмүүст стрессээ даван туулах ангижрахт нь тусуулах. Дэлхий дээр байгаа бүх асуудал бэрхшээлийн суур шалтгааныг өнгөж үзэх юм бол стрессээсээ болоод сэтгэл санаагаа зохицуулж чаддгүйгээс болсон байдаг. Тэгэхээр энд би та бүхэнтэйгээ хүн бүрийн хэрэгжүүлж болох энгийн стрессээс ангижрах зүйлүүдийг хэлье. Нэгдүгээр алхам нь та ямар ч тохиолдолд инээмсэглэлээ битгий алдаарай. Инээмсэглэхэд нүүрний дөрвөн булчин ажилладаг юм байна. Ууртаа чухал царай гаргахын тулд 72 булчин ажиллах хэрэгтэй болдог. Та аяндаа инээмсэглэж чаддгүй ч гэсэн хамаагүй хиймлэж хамаагүй инээмсэглэж байгаа сүүлдээ жинхнээсээ инээмсэглэдэг бол. Өдөр болгон би оройн 18-аас 20 цагийн хооронд инээмсэглэнэ гэдэг ч юм уу. Тэгээ сүүлдээ аяндаа байнга инээмсэглэхтэй нь олонтоо болчих. Нэгдүгээр та инээмсэглэж байгаа чи. Хоёрдугаар та зөвхөн өөрөө өөртөөгөө нэг цаг гаргаад байгальд алхаж нэг салхилж байгаа чи. Бид нэр гадаа салхилаад алхахаараа өөрөө өөртөөгөө байж чадахгүй заавал хин нэг хамт хань татаж ингэ цуг алхах гэдэг. Ингэж болно л доо. Гэхдээ ядаж өдөрт нэг цөөхөн минут ч гэсэн яг өөрөө өөртөөгөө алхаж байгаа чи. Гурав дахь алхам нь өөрийнхөө дотоодоос нэг дуулж байгаа чи. Би дуучин биш, би одоо солгоо олоотой гэхгүйгээр хэдэн минут ч хамаагүй та өөрийнхөө хэмжээнд нэг дуулж байгаа чи. Бас нэг дараагийн алхам нь бол амьсгалын дасгал техник эзэмшээд бясалгал хийх. And the fifth step is 5 дугаар алхам нь хаяада нэг өөрөөсөө бид асуух хэрэгтэй юм байна. Хин юм бэ явж. Миний энэ амьдралын зорилго утга учир юу юм бол хоногийн 24 цагт ядаж ганц удаа миний одоо төрөлх мөн чанар, үнэн мөн чанар хин юм болоо юу юм болоо гэдээ асуучих юм бол энэ их өөрчлөлтийг авч чаддаг. 6 дахь нь нийгэмдээ үйлчлэх сайн үсээ энд нэгдэх. Хаяада өөрийгөө өмөртөж өрөөлөе гэж явж чадах юм бол бид амар амгалан ажиргалтай болдог. 7 дахь алхам нь итгэл үнэмшил. Өөрөөртөө итгэе. Ямар нэгэн дээд хүчинд итгэдэг бай. Энэ 7 энгийн алхмыг та амьдралдаа хэрэгжүүлснээр аж жаргал амар амгалангаа хадгалах боломжтой. Хэрвээ та энд эргэлдчихвэл өнөөдрөөс хийгээд үзээрэй. Та мэдрэх болно. За баярлалаа. Ингээд нэвтрүүлэг жаргаж байгаа учраас одоо мэдээж олон мянган үзэгчдийнхаа хүсэлтийг бас танд таах хэрэгтэй.